Наран ярмаг худалдаа үзүүлж байна. Үзэсгэлэн худалдаанд цахилгаан бараа, гоё чимэглэл, бэлэг хувцас, гэр ахуй, гоо сайхан хүнс гээд таны хэрэгцээнд нэгсэн дэлхийн нэртэй брэндүүд бас хурдтай хуваар чулуутай хямдарч таны худалдан авалтын үнийн дүнг үл харгалзан сулхан хамруулан өдөр бүр азсан шалгаруулж байна. Үзэсгэлэн худалдаа 2014 оны 4-р сарын 23-наас 5-р сарын 4-ний хүртэл 12-р хараатад байрлах Наран Шоу, Наран Хийц, Наран Бөөний Төв, Монгол Экспо үзэсгэлэн хэмжээ. Наран хаврын хамгийн хямд үнийг нээж байна.